Одоо ингээд харахад тухайн соёлын цэг биш үү? Тийм. Доор тэр гоо сайхан байлаа. Энэ өндөр бол үйлдвэр хөгжүүлээгээд ямар нэгэн дэмжлэг өсөхгүй юм л да. 2008 онд гарсан нөгөө аж үйлдвэрийн түүхийн тогтворгүй орлого одоо журмаар түүхийн эдээ тогтворгүй оруулчих юм бол буцаагаад харах юм чинь Монголд үлдэхгүй шүү дээ. H&M, Zara гэх том дэлгүүрүүдийн сүлжээг олон арван мянгаар нь хийх бололцоотой байгааг бол бас манай энэ аж үйлдвэрийн яам анхаарах хэрэгтэй. Тэр гааль дээр байдаг хүмүүс бол ажиллах хэрэгтэй. Тэгэх юм бол энд одоо хэдхэн ажилчин сууж шүү дээ. Олон ажилчин олдох тэр ажлын байрыг би сонирхоод байна л да. Хамгийн гол нь. Одоо энэ хөгжүүлэлт дэмжих хуулиар ийм зүйлүүдээ бол тэртээ тэргүй манайд худалдаг нэмэгдэж байгаа Монгол борлогдохгүй байгаа бараан дээр бол хурдан шийдэж өгөх хэрэгтэй.